Өсөв мөнгөний бодлого энэ төр гээл чухал асуудал та. Нэг л юм ярихад хаягдаад байгаа. Тоонууд бол их гоё сонсогдож байна л дээ. Манай улс бараг л хөгжин дэвчсэн юм шиг. Баахан л мөнгө төгрөг олсон, их нэмэгдсэн, валютын нөөцөн сайжирсан. Энэ айл өрх бизнесийг яаж дэмжих, айл өрх ах хэмжиргаа яадан гэдэг юм бол хаягдчихэд байгаа юм л да. Им гişüüд асуугаад байгаа зээлийн хүү гэдэг ч одоо уулаасаа тэр л юм байна. Тэгээ нэг тэгээд нэг төсвийн зарлага ийм их айхтар байхад инфляци барьж чадах юм уу? Лавсар ерөнхийлөгчөө тэн дээр нэг хэлээрэ. Тэгээ засгийн газар хажуугаар нэг баахан хөтөлбөр явуулаад идэг. Би ер нь бол жаахан эргэлзэж байгаа шүү. Энэ эрхчлийн энэ төсвөө ийм их данхаадсан байхад л ихтэй болохгүй болов уу гэж айж байна. За ипотек төр нэг 1.2 3 их 80 төгрөг гаргана гэж яг хідэн айл юм 80-аас доош гэдэг мэн хідэн айл одоо ипотекийн зээлэнд хамрагдах юм бэ тоо хэлээч. За би арчсан намын бүлэг дээр асуусан капитал үндэсний хөрөнгө оруулалтын банк Чингис хааны эцдүүдийн нэг нэг хурал дээр хэлээд гэж яагаад тэдний толгойг илээд ингэ байлгаад идэг юм бэ? Үхэх гэж байгаа бол үхүүлээд, амьдрах гэж байгаа бол амьдруулаад явуулах хэрэгтэй. Яахлаараа ингэж идгийг энэ эцэдтэй холбоотой хөвөлдөө явуулдаг юм уу гэж хараад байгаа. Тэр нөгөө нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын мөнгө төгрөг ер нь одоо аль зэрэг барагдсан юм? Одоо барагдах найдвар байгаа мó? Дараа нь хөгжлийн банк. Хөгжлийн банк гэж одоо Монгол улсын хөгжилд агуу чухал үүрэгтэй юм банк байгуулсан. Батболд сайд, ерөнхий сайдын үед А энэ Жавхлан гэдэг нөхөр 17 онд өөрийнхөө банкн дээр энэ хөгжлийн банкны хуулийг өөрчлөөд одоо хяналтын сайжруулах гэж байгаа танаа мэдэлтэй очоод арилжааны банк маягийн болгоцсон. Одоо Монгол Улсын хөгжлийн банк нь алтны зээл үгээс өчөж штт. Жинхэнэ солиорч байгаа штт. Тэгэхээр одоо танаа ямар хяналт тавьж гээ хөгжлийн банк гэдэг тэр нэрэндээ таарсан үйл ажиллагаа явуулж байгаа юм уу юм уу? Тэр орон сууцны зээл бас үгээс өчөж байгаа штт. Ийм юм хийж болохгүй. За дараа нь Энэ эрдэн тэрднэс таван толгой энтер гээд одоо Монгол улсын эдийн засгсаад байх юм байхгүй болсон шүү дээ. Энэ нэг хоёр компани баг хамаг мөнгө л орж ирч байгаа. Энэ компаниудын данс нь хаана байдгийг? Арилжааны ямар банкн дээр байдгийг? Ер нь Монголд бол таны хэлээд байгаа тоон тон тэгтээ хүндээ халддаггүй долоон хүдлийн должин эмээгийн үүр дээр ордоггүй юм бол бид нар энэ их гой гой тоонуудаар яах вэ? Тэгэхээр энэ Монгол банк энэ хариуцлагаас бас зугатаж болохгүй шүү дээ. Одоо бидний үед бол Монгол банктайгаа хамтран ажилладаг байсан. Нэг л зорилгын төлөө айл өрхийн яаж ах хэмжээгээр дээшлүүлэх юм. Тэр айлын хаалгаар ордог мөнгө төгрөг, орсон мөнгө төгрөг нь тэндээ яахан илүү хэрэгтэй үлддэг зарлагыг нь бас яаж багсгах вэ гэдэг ингээд их олон талаас ажилласан. Тэгж байж л нэг ах амжиргааны тухай асуудал хөндөгдөх юм. Бизнес дээр бас айдлах шүү. Та нар ч гэсэн одоо энэ экспорт өсөлтэй гэдэг нь тэрний хэд нүүрс гаргаад талын чавчиж идэл талын гадагшаа гаргаад тэгээ орж ирсэн хэдэн төгрөг нь мөнгө болж валют болж үлдээд байгаа шүү. Гэтэл танад экспортыг дэмжих хөтөлбөр гэдэг юм дээр үл яригдж байгаа хаягдсан. Би нүүрсний тухай яриаггүй шүү. Бусад уул уурхаан бус салбарыг одоо яаж дэмжиж Яахан гэдэг дээр танах энэ төрөлжүүлэх гэдэг дээр бас хөтөлбөр гаргаад явж лээсэн. За нэг ийм хэд асуултанд хариулт аваадах юм. За ажлын хэсгийн 6 дугаар микрофон. Лавсар ерөнхийлөгч хариулъя. Улсын хурлын гишүүдийн үдийн цайд уулзсан танхимдаа суулгахыг болцоолоо. За төсөв бол төсвийн зардал бол их төлөлттэй байгаа учраас бол инфляцийг одоо зорьсон зорилтынхаа төвшөнд хадгалахад бол маш төвхтэй байгаа. За хэрвээ одоо ингээд манай энэ инфляцийн төвшин одоо зорилтын төвшин маань 6 нэмэхээс 2-ийн хүрээнд бол хэтэрхээр бол одоо тэгэл мөнгөний бодлогын төлөө хатууруулалт явах л ийм л одоо бодлого баримтлал гэж дүү банкны зүгээс харж байгаа. Гэхдээ бидний хувьд бол одоо ямар ч байсан төсөвт хэлж байгаа. За цахилгаан дулааны үн буюу суурь үн чөлөөлж байгаа юм нь бол
манай инфляцид бол дэд түвшнийхэн түвшин хүртэл нөлөөлөх юм байна. Ямар ч байсан бидний зорилтынхаа түвшинд бол хадгалах боломжтой юм байна л гэж харж байгаа юм. Өнгөрсөн оны мөнгөний бодлогыг баталулж байхад одоо төсвийн тотгол 1.8-ээд 80-аар нэмэгдчихсэн. За оны төгсгөлд одоо энэ 24 оны төсвийг ярьж байхад бол бас 30% өсөхөөр юм тэлсэн төсөв орж ирж байна гэж яригадад тухайн үед бол Монгол улсыг Монгол банкыг бол инфляцаа барьж чадахгүй. Инфляц бол одоо энэ 24-нд 16-аас 15 төрнээ нэлээд олон эдийн засгчдын ийм судалгаа байгаа гэдгээр ингээд ярьжсэн. Бидний хувьд ч гэсэн мөнгөний хатуу бодлого нэлээд тууштай барьж явсны үр дүнд бол инфляц бол ингээд манай зорилт түвшинд байгаа учраас бидний хувьд бол одоо ирэх онд ч гэсэн энэ зорилт түвшинд хадгалах боломж байгаа л гэж хөрсөнд итгэлтэй байгаа. За ипотекийн зээлийн үед бол 1.2 их найдын их үсвэртэй болсон. За өнөөдрийн байдлаар 9.6 мянган одоо ипотекийн зээлд хамрагдаж ийм орон сууцтай болсон байна. За ерөнхийдөө энэ 1.2 их найд төгрөг бол одоо ингээд 100 саяар дундаж гэд бодох юм бол 12 мянган ийм өрх бол шинэ орон сууцанд орох боломжтой гэж харж байгаа. За Яванда бол 6% энэ хүүний хөтөлбөр хөнгөлтөө хүүний хөтөлбөр өөрөө олон янзын хүүтэй болоод нэмэгдэх юм бол энэ 12 мянга гэдэг тоо бол цаашаа нэмэгдэх боломж нь бүрднэ гэж харж байгаа. За хөгжлийн банк бол хөрөнгө оруулалтын төрөлцсөн банкны ийм үйл ажиллагааны зөвшөөрөлтөө тэр утгаараа яг арилжааны банкнад тавьдаг ийм цогцтой харьцааны шалгуураас гадна нэлээд нээлттэй хэд дахин өөрийн хөрөнгө хэд дахинаар үржүүлсэндээ тэнцэхээр ийм бүтээгдэхүүлчлэгээ гарах боломжтой байгаа. За тэр утгаараа Монгол банк бол одоо 2019 оноос эхлээд энэ манай хяналтанд орж ирсэн ингээд үйл ажиллагааг нь хянаад ингээд явж байгаа. Тэгэхдээ сүүлийн үед бол хөгжлийн банк бол ямар нэг зээл гаргаж бүтээгдэхүүлчлэгээ гаргахаас илүү одоо өмнөх мөр авлагаа барагдуулах маягаар л ажиллаад ирсэн. За сүүлийн үед бол яг засгийн газраас бол энэ хөгжлийн банкыг Exim банкны хэлбэрт оруулж гадаад худалдааг дэмжих, ялангуяа экспортод чиглүүлсэн бүтээгдэхүүлчлэгээ гаргахаар ингэж хуулийн төсөл өргөн барихаар яригдж байгаа юм байна лээ. Тэгэхээр энэ тал руугаа ингээд өөрчлөлтөд явах хаа гэж харж байгаа. За таны одоо ярьж байгаатай бол би санал нэг байна. Монгол улсын экспортын 93% нь бол одоо уулуурхаан бүтээгдэхүүн, уулуурхаан бүтээгдэхүүн дотроо 4-5 л ийм бүтээгдэхүүн байгаа. Хамгийн том нь бол одоо нүүрс өнөөдрийн байдлаар 6 тэрбум долларын орлоготой. За дараа нь цэс байдаг, эрдэнэт оюутлогоо гэсэн 2. За үүцээ жаруулээ. За тэгээд одоо өнөөдрийн байдлаар бол 2 тэрбум гаруй долларын орлоготой ингээд ажиллаад явж байгаа. За тэр утгаараа мэдээж одоо уулуурхаан бус салбарыг хөгжүүлж илүү их экспортод уулуурхаан бус бүтээгдэхүүн ялангуяа Монгол улс бол одоо хөдөө аж ахуй, мал аж ахуй нэлээд их одоо хөдөлмөрийн оролцоотой гэдэг утгаараа эдгээр аж ахуй нэгжүүдийн бүтээгдэхүүнийг зөвхөн түүхийд гэдгээр нь биш, угаасан ноолуур гэдгээр нь биш, илүү самансан, ээрсэн, утас ээрсэн, шүлтсэн байгаар нь хөгжүүлэх тал руу нь Монгол банк бас энэ хөтөлбөр гаргая гэдгээр ингээд ажиллаад явж байгаа. За тэр дагуу бол одоо ялангуяа ноолуур бол нэлээд идэвхжсэн. Одоо ноос, арьс ширэн дээр ийм хөтөлбөрийг гаргахаар ажиллаж байна. За энэ нь өөрөө нэгдүгээр ялангуяа схем талтай байгаа. А гол нь бол одоо нэгэнт инфляци өндөр байгаа, төсөв тэлэлттэй байгаа гэдэгт хараа мөнгөний бодлогын мөнгөөр дэмжих орон зай бол маш байгаа гэж хэлэх гээ. За яг халамжтай өрх гэрд одоо энэ эдийн засгийн за За үүцээ жаруулээ. За Чингис хаан банкны хувьд бол ерөнхийдөө 3 хөрөнгө оруулагч байдаг. Чингис хаан банкныг эзэмшдэг. За нэг нь Иргэн Бата гэж байгаа. Батхүү гэд бас байгаа. За нэг нь бол одоо бас бүтэд гэд ийм 3 хувь хүний нэр дээр ер нь яг эцсийн өмчлөгч гэдгээр нь хэлэх юм бол ийм 3 хүн байгаа. За тэгээ энэ 3 хүн бол одоо өөрийнхөө хувьцааг бол гадны хөрөнгө оруулагчдад зарыг гэдгээр бас хэд хэдэн санал ирээд Монгол банкын дээр хянагдаад за тэгээ хөрөнгө оруулалтын мөнгө нь орж ирэх юм бол энэ банкыг бол өөр хөрөнгө оруулагчтай болгоод босгоод явах байгаа. За үндэсний хөрөнгө оруулалтын банкны хувьд бол компани нэр дээр за компани өөрөө одоо бас хэд хэдэн хүмүүст хуваагдсан байдаг. За тэн дотор бол одоо за Сумьёо азар Долор сүрэнгийн Сумьёо азар гэж нэр байгаа. Нийлэн том хувьцаа эзэмшигч. Шоо бас нэг За гүцээ чариулъя.
Харанлаа байна уу? За. За, алтуу их гүшүүн тодруулж асуу. За, эрд. За тий. Гөө одоо ингээд тодорхой хариул ерөнхийлөгч. Яг хин хин гэдэг ус төрчд одоо тэр банкнд байгаа та нар тэр банкыг ингээд өгтөгчгөөс ихтгчгүй болгочиход байгаа. Эрднэс таван толгой эрдэнтийн данс нь хаана байгаа гэдэг ийм тодорхой юм асууад ш та тодорхой хэлчиж энэ иргэд бас мэдэх хэрэгтэй байхгүй. За гүцээ хариулъя. За эрднэт эрднэс таван толгой гэдэг энэ хоёрлаа төрийн өмчтэй аж ахуй нэгж. За эдгээр аж ахуй нэгжүүдийн данс бол одоо хит хитэн банкн дээр байгаа гэж бодож байна. За ямар ч байсан одоо төлбөр тооцоо хийж байгаа байдлаас нарах юм бол худалдаа хөгжлийн банк, Голомт банк, Хаан банк одоо төрийн банкн дээр ийм данснуудаас нь гүйлгээ хийж гадаа төлбөр тооцоо орлого нь орж ирээд яваад байгаа. Тэгэхээр яг нарийн энэ одоо харилцагчийн мэдээлэл гэдэг утгаараа энэ аж ахуй нэгжүүд нь өөрснөө ийм ийм банкн дээр данстай гэж явах нь бол зүг бахал гэж харж байгаа. А яг тэр хувьцаа эзэмшлийн хувьд бол уул нь бол хуулиараа одоо яг эцсийн өмчлөгчийнхөө мэдээллийг банк өөрөө нийт дэлтод зарлаад өөрөө веб хуудсан дээр тавих ёстой. Тэгэхээр би одоо энэ мэдээллийг тавиулъя гэдгээр бас эндээс үүрэг авъя. Хоёрдугаарт би танд яг бүр нарийн одоо хит хитэн хувьтай хичнээн хичнээн төргөний хувьцаа эзэмшдэг энэ мэдээллийг бас танд гаргаж өгье. За Батуу